Унсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Аж үйлдвэрийн үндсэн объект болох барааны тэмдэг газар зүйн заалтад эрхийн хамгаалалт олгож, эдийн засгийн эргэлтэнд оруулах нөхцөлийг хангах зорилгоор анх 2003 онд барааны тэмдэг газар зүйн заалтын тухай хуулийг батлан мөрдүүлж, улмаар барааны тэмдгийн хуулийн тухай Сингапурын гэрээ болон нийгмийн эдийн засгийн харилцааны шинжилтэд уялдуулан хуулийг 2010 онд шинжилэн найруулсан. Гэвч хуулийг хэрэгжүүлэх явцад зарим зүйл заалтыг нэг мөр ойлгож хэрэгжүүлэхэд хүндрэл гарах болсон төдийгүй барааны тэмдгийн эрхийн хамгаалтын үйл ажиллагаа бүрэн цахимцсантай холбогдуулан барааны тэмдгийн мэдүүлэг гаргах, мэдүүлэг шүүлт хийх, бүртгэлд өөрчлөлт оруулах, нийтлэх зэрэг үйл ажиллагааг Монгол Улсын Нэгдүгээр Орсын аж үйлдвэрийн өмчийг хамгаалах тухай Парисын конвенц худалдаанд хамаарах оюуны өмчийн эрхийн тухай хэлэлцээр барааны тэмдгийн хуулийн тухай Сингапурын гэрээ зэрэг олон улсын гэрээ хэлэлцээрт нийцүүлэх давамгайлах огноны эрхийн зохицуулалт барааны тэмдэг газар зүйн заалтыг ашиглах хугацаанаас нь хамааруулан хүчингүй болгох мэдүүлгийн шүүлтийн шатанд гуравдагч итгэдэс эсэргүүцэл гаргах тодорхой нөхцөлийг тодорхойлох зэрэг зохицуултыг хуулийн төсөлд тусгах шаардлагатай болсон. Барааны тэмдэг газар зүйн заалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд дорд үрдсэн зохицуултыг тусган босруулсан. Үүнд нэгдүгээрт хуулиар тодорхойлсон газар зүйн заалт хамтын тэмдэг нэр томьёог худалдаанд хамаарах оюуны өмчийн эрхийн тухай хэлэлцээрт заасантай нийцүүлэн шинжилэн тодорхойлох. Хоёрдугаарт хуулиар тогтоосон барааны тэмдгийг бүртгэхээс татгалзах үндэслэлд барааны тэмдгийг шудраг усаар давуу эрх идэлх зорилгоор бүртгүүлэхээр мэдүүлсэн бол тухайн барааны тэмдгийг хамгаалахгүй байх нөхцөлийг нэмж тусгах. 3. Барааны тэмдгийн шүүлтийг чанаржуулах, барааны тэмдэг газар зүйн заалт бүртгэгдсэний дараа маргаан гарах асуудлаас үржилэн сэргийлэх зорилгоор мэдүүлгийн шүүлтийн шатанд гуравдагч итгэдэс эсэргүүцэл гарах боломжийг бүрдүүлэх. 4. Монгол Улсын Нэгдүгээр Орсын аж үйлдвэрийн өмчийг хамгаалах тухай Парисын конвенц худалдаанд хамаарах оюуны өмчийн эрхийн тухай хэлэлцээрт нийцүүлэн барааны тэмдэг эзэмшигч хүндэтгэн үзэх шалтгаангүйгээр барааны тэмдгийг 5 жилийн турш ашиглаагүй бол хүчингүй болох тухай зохицуултыг тусгах. 5. Барааны тэмдэг газар зүйн заалт эзэмшигч өөрийн нэр хаягаа өөрчилсөн тохиолдолд тухай бүр хүсэлт гарган барааны тэмдгийн эсвэл газар зүйн заалтын улсын бүртгэлд өөрчлөлт оруулахыг үүргэжүүлэх. 6. Бүртгэгдсэн барааны тэмдгийн анхдагч огноноос өмнө уг барааны тэмдэгтэй адил тэмдгийг адил бараа үйлчилгээнд шударгаар хэрэглэж байсан этгээдийн хувьд үйлчлэх онцгой эрхийн зохицуултыг нэмж тусгах. 7. Барааны тэмдгийг нийтэд түгээмэл болсон тооцоход үйлчилгээний хураамж төлөхөөр зохицуулах. Хуулийн төсөл засгийн газрын гишүүд холбогдох төрийн болон төрийн бус байгууллага судлаачдаас санал авч хилцүүлэг зохион байгуулж холбогдох саналыг тусгасан. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ барааны тэмдэг газар зүйн заалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал хуулийн төслийг хэлэлцэх хэсгийг шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.